Улс төрийн задлан нэвтрүүлэг сэтгүүлч Болортуяа миний би Баяр Цогтгойн талаарх 6 дахь нэвтрүүлгээ үзүүлэх гэж байна. За, Баяр Цогтгойн тухай ярих сэтгэл зүйн хувьд травматай болсон. За, энэ хүний тухай ярихаар Женкочин эх орноосоо урвагч, хөгжил дэвшил ойлгодоггүй, моёо эргүү орк гээд сошиалд ер нь бол дүүжлүүлдэг. Гэхдээ цахим орчинд цовдлуулахаасаа айгаад худлын хажуугаар эсүүлтгүй хийгээд байвал сэтгүүл сэтэр зүүж 16 жил явсан хэрэг огт гарахгүй. Зоригтой авах ёстой. Гэхдээ зориг гэдгийг баримт, эх сурвалж, он цагийн хэлэхээ гэж үзэгч та ойлгох ёстой. Цээжний пангаараа худлыг үнэн болгох гээгүй. Харин гурван шатны шүүхийн шийдвэр Баяр Цогтод 10 хүртэл жилийг ял оноосон байдаг. Энэ шийдвэрүүдийг шинжээчдийн дүгнэлт зэрэг мэргэжлийн энэ үйл ажиллагааг харуулна, нэхэн сануулна. Яагаад гэвэл Баяр Цогтгой Ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга болохоор улайран зүтгэж явна. Тэр эрх мэдэлд яах гээд хүрэх гээд ингэж зүтгээд байгаа юм бэ гэдэг цаад учир шалтгааныг л улс төрийн задлан тайлбарлах юм аа. Баяр Цогтод Монгол улсын бүр 3-ын 3 шатны шүүх бүрэлдэхүүнтэй шүүхээс шүү 10 хүртэл жилийн ял оноосон байдаг. Тэгээд тэр дөрвөн хэргээр гурван шатны шүүхээс дээд шат хүртлээ яваад ял авсан байдгийг. Баяр Цогт сангийн сайдаар ажиллаж байхдаа Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээний төслийг хөрөнгө оруулагч буюу цаад Рио Тинто талтай эцэслэх энэ ажлын хэсгийн даргаар ажиллаж ирсэн. За, ингээд Баяр Цогт Оюу толгойн гэрээний төсөлд засгийн газрыг төлөөлж ажиллах энэ үедээ тэгэхээр юу болсон гэхээр мэдээлэлд ойр байсан л гэсэн үг. Энэ үедээ Аминхо Майнсд хөрөнгө оруулалт хийгээд хувьцааг нь худалдаж авсан гэсэн. Энийг олон улсад insider trading-ийн гэмт хэрэг гэж үздэг. Нөгөө эсрэг талынхаа хувьцааг худалдаад авчихсан байсан. Хувьцааг худалдаж аваад өөрийнхөө мөнгөөр биш, зээл болгож аваад, зээл аваад, хувьцаа аваад, тэгээ Монголыг төлөөлж байгаа нэг өртөө хүн чинь Монголыг төлөөлж байгаа Монголын эрх ашигыг хамгаалах ёстой тийм гэрээ хийж байсан хүн чинь нөгөө талынхаа хувьцааг авчихаар хэрвээ тэр нь ашиггүй нөгөө талд нь ашиг багатай байх юм бол хувьцаа нь өсөхгүй. Тэгэхээр хувьцаа нь өсөхгүй байсан учраас өсөхгүй байх хандлага гарч байгаа учраас нөгөө хоёр талд эрх ашиг зөрчилдөж байгаа байхгүй. Энэ чинь шууд гэмт. За, өөрөөр хэлэх юм бол Аяунхаа Майнсын хувьцааны ханш өсөх юм байна гэдгийг тэр мэдээлэлд ойр байсан учраас мэдсэн гэсэн үг. За, ингээд гэрээ хүчин төгөлдөр болсны дараа авсан хувьцаагаа буцаагаад зарсан нь 2010 оны 3-аас 4-р сард. Тухайлбал 150 мянган ширхэг хувьцааг нийт 2.7 мянган ам доллараар буюу 3 тэрбум 838 сая төгрөгөөр зарсан. Өөрөөр хэлэх юм бол тухайн үеийн ханшаар 1.8 тэрбум төгрөгийн ашиг insider trading-ийн хэрэгээс Баяр Цогт хийсэн гэсэн үг. За, уг ашигын 1.6 тэрбум төгрөгийг нь офшор бүсэд байгуулсан Бахама арал дахь Andy Harmony хэмээх компани данснаас Монгол руу тэр татаж байсан. За, мөнгийг хэрэг шүүхийн шатанд шилжтэл ашиглаж л байсан тэр нь шүүхээр мөн тогтоогдсон. Хувь хүн алив компани хувьцааг худалдан авч буцааж зарах нь Монголын төрд хохирлгүй гэж тэр тайлбарлаж ирсэн. Гэтэл яг үнэндээ Америкийн нэгдсэн улсад яг ийм гэмт хэрэг үйлдсэн McKinsey-гийн Raj Gupta гэж энэтхэг нөхөр 12 жилийн ял авч ирсэн. Өөрөөр хэлбэл Баяр Цогт Америкт байсан бол Raj Gupta шиг 12 жилийн ял авна гэсэн. Миний нэр дээр бол 2008 оны 5 сарын 5 сараас бол энэ Legend Plus Capital Limited гэдэг компани бол бүртгэлтэй байгаа. Тэгээд тэрний данс нь бол Швейцарын банкнд байдаг. Энийг л одоо зүйл одоо өөрөөр хэлбэл офшор данс гэсэн үг л дээ. Офшор данс гэсэн үг л дээ. Офшор данс гэсэн үг л дээ. Түүний хийсэн хоёр дахь гэмт хэрэг болвол эхнэрийнх нь хамаарал бүхий компани Оюу толгой компаниас 63.9 тэрбумын ашиг олсон байдаг шүү. 63 тэрбум гэж бод доо. Тэгээ одоо үед биш бүр мөнгө чанга төгрөг чанга байх үед шүү дээ. Шүүх Баяр Цогтын эхнэр Нарантуяагийн 50%-ийг нь эзэмшдэг QFS компани нь Оюу толгой төслөөс 42.2 тэрбумын орлого олсныг нотолсон. Энэ нь 2010-аас 2012 онд гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол Баяр Цогт Оюу толгойн гэрээнд гарын үсэг зурлаа. Дараа нь эхнэрийнхээ компанийг орууллаа. Эхнэрийнх нь компани 63.9 тэрбумын ашиг олсон. Шүүхээс үүнийг Оюу толгойн төслийн хөрөнгө оруулагчтай хэлэлцэн хийх ажлын хэсгийг ахалж байсны хувьд албан тушаалын байдлаа руйлан ашиглаж албаны чиг үүргийн дагуу олж авсан мэдээллээ хувийн ашиг сонирхлоо гүйцэлдүүлэх зорилгод ашигласан гэж дүгнэсэн байдаг. Түүний хийсэн гурав дахь хэрэг. Нөгөө insider trading-ийн хэрэгээсээ Баярцогт чинь 1.6 тэрбум төгрөгийн ашиг олчихсон шүү дээ. Голомт банкн дахь данс нь тодорхой ил тод энэ шүүхийн сайт дээр мэдээлэл дээр байж байгаа шүү дээ. 811 529 53 дугаартай юм дансаар дамжуулаад ингээд мөнгө аваад ингээд мөнгө угаасан шүү дээ Баярцогт. Тэ? Баярцогтыг мөнгө угаасан гээд 3-3 шатны шүүх 3-3 шатны бүрэлдэхүүнтэй шүүх хурал түүнд ял оноосон шүү дээ. Тэгээ 2004-өөс 2016 онд улсын хурлын гишүүн, 2004-өөс 2006 онд засгийн газрын гишүүн, Монгол улсын сайд, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга, 2008-аас 12 онд Монгол улсын сангийн сайдаар ажиллаж байхдаа Баярцогт яасан гэхээр хууль ёсны орлогоосоо гадна доторх тавилгын хамт гэж байгаа. Тухайн үеийн ханшаар 852 сая төгрөгийн үнэлгээтэй Хан-Уул дүүргийн 4-р хороо нүхтийн зам гудамжинд байрлах, сонсож байгаарай, 30 м квадрат биш за юу, 60 м квадрат биш, 362 198 м квадрат талбай бүх үйл хөдлөх хөрөнгийг 2015 оны 10 дугаар сарын 2-ны өдөр Д гэх хүний нэр дээр эд хөрөнгө өмчлөх эрхийн гэрчлэгээ гаргуулан авсан байдаг. Тэгээд энэ хөрөнгө орлогоо ерөөсөө Баярцогт нууц. Энийг ерөөсөө хоомдоо мэдүүлээгүй шүү дээ. Мэдүүлэх ёстой албан тушаалтан байсан хэрнээсээ. За мөн өөр энэ байгаа Хан-Уул дүүргийн 11 дугаар хороо Зайсан гудамж Бела Веста хотхоны Таун хауст байрлах орон сууц авах зогсоолын зориулттай тухайн үеийн үл хөдлөх эд хөрөнгийн үнэлгээ нь тэрбум 468 сая, тэрбум 400 шүү. За хүүхдийн нэр дээр энэ бүртгэлтэй байдаг. За мөн одоо Хан-Уул дүүргийн 11 дугаар хороо Бела Веста хотхоны 300 дугаар байранд байрлах орон сууц авах зогсоолын зориулттай мөн одоо тэрбум 100 сая төгрөгийн үнэлгээтэй ийм ил хөдлөх хөрөнгийг тус тус өөрийн хууль ёсны орлогоосоо гадна их хэмжээгээр энэ орлого нь одоо яагаад ямар мөнгөөрөө те тэрбум тэрбумаар нь хаус аваад байгаа, ямар мөнгөөрөө тэрбум тэрбумаас нь таун хаус зогсоол аваад байгаа гэдгээ мань эр шүүх дээр тайлбарлаж чадаагүй шүү дээ. Үндэслэлгүй хөрөнгө өцнөө нотолж чадаагүй шүү дээ. Хаанаасаа ямар цэвэр мөнгөөр цэвэр орлогоор эдгээрийг авсан юм бэ гэдгээ тайлбарлаж чадаагүй шүү дээ. Ингээд гурван шатны шүүх түүнийг гэм буруутай тооцсон. Баярцогт гэдэг хүн бол мөнгө угаасан, үндэслэлгүй хөрөнгөцсөн, хөрөнгөө нуусан, хоомдоо мэдүүлээгүй, албан тушаалын байдал урвуулан ашигласан, авгайнхаа компани, найзынхаа компаниг Оюу толгойн кейтерингийн үйлчилгээ хоол заруулаад 63.9 тэрбум төгрөг олсон гэд. Тэгээ аймар инээдтэй шүү дээ. Өнөөдөр ингээ гэмт хэрэг хийсэн тогтоогдчихоод байгаа хэрнээсээ дахиад эрх мэдэлд хүрэх гээл энэ хүн чинь зүтгээл би хэрэг хийгээгүй гээл ингээл гурван шатны шүүхээр авсан ялаа наан цаан болгож байгаа л аргалцаад ийм байдалтай л Баярцогт гэдэг хүн өнөөдөр явж байгаа. Энэ хүн чинь 10 жилийн ялагдсан баха аваад тэгээ анхан шат руу буцаагаад анхан шатан дээр нь л прокурор дээр очиод дахиад шүүхээр орох хэвээр байтал прокурорууд тэрийг нь хэргийг нь хаачихсан байхгүй. Хэргийг боогоод шүүх рүү оруулах ёстой байтал оруулаагүй. Нэмэлт өөрчлөлт оруулж дахин тодотгосон хувь нийлүүлэгчийн гэрээтэй холбоотой асуудал 2020 онд нийслэлийн прокуророос яг тухайн гэрээний маргаантай холбоотой асуудлаар эрүүгийн шинжтэй байна гэд одоо тодорхой дугаар бүхий ийм одоо хавцат хэргийг нээсэн. А гэхдээ энэ хавцат хэргийг нээгээд удаагүй байхдаа одоо тодорхой шалтгаан нь бол бидэнд яагаад яг энэ хэргийг хаасан бэ гэдэг шалтгааныг бол прокурор нотлох баримтаар ирүүлээгүй. Ямар ч байсан энэ хавцат хэрэг бол хаагдсан байдаг. Энэ бол Монгол улсын одоо түүхийн гашуун гэх юм уу, бодит гэх юм уу, яг ийм одоо Оюу толгойн гэрээтэй холбоотой үнэн түүх болж өнөөдөр үлдсэн байна. За Баярцогт гэдэг хүн ерөөсөө л Рио Тинтод ашигтай, Монголд ашиггүй гэрээ хийгээд үр дүнг нь өөрөө хүртсэн л хүн шүү дээ. Энийг нь Болорсоёо гэдэг хүн цээжний пангаараа мөн зохиож яриагүй. Нотлох баримттай, гэрчүүдтэй. Түүний тухай энэ гэмт хэргийг нь ярих хүн Монгол улсад олон их сурвалж бий. Тэгэхээр энэ хэний талд энэ Баярцогт ажиллаад байна? Чи ер нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн бид гурван гаргасан шийдвэрийг кино үзэж тэнд нь тийм юм, энд нь ийм гэж шүүмжилж суух яамны тийм сайд гэж ямар юм байд. Энэ дур зөргөөр авирлагч бол хоёр талд нь ажилласан байгаа шүү дээ. Бидний бодлогын асуудлыг цаад талд аваачиж шивнэдэг, хариу гаргуулахаар гэрээнд тусгуулдаг. Ийм этгээд байсан байж шүү дээ. Би түрүүн хэргийн эзэн тэнгэргийн тохиор энэ нөхөр юм байж тээ гэж түрүүчийн хурал дээр хэлсэн. Би хэд хэдэн асуулт асууя. Энэ асуултад Баярцогт та болон үзэгч та хариулаарай. Энэ гэрээ бол үнэхээр сайн гэрээ байсан байна. Одоо гэрээг хүмүүс муулахаа больчихсон шүү дээ. Баярцогтугай Монгол улсад ашигтай гэрээ хийсэн бол Оюу толгойн төлөөлөн удирдах зөвлөлд 9 гишүүн байдгийн. Яагаад 3 л Монголын засгийн газрыг буюу бидний эрх ашгийг хамгаалах хүн 3хан байдгийн бэ? 9 эсрэг 3. Өөрөөр хэлэх юм бол бид хяналтаа алдсан. Нөгөө 20 мянган хувьсагч ярьдаг Баярцогтугайн үүдөөс ярих 6 3 2-ын аль нь их юм бэ гэж Баярцогтугайгаас яг үнэндээ асуумаар байгаа. Яагаад хяналтын эрхийг нөгөө талд бүтэн өгсөн юм бэ? Монгол талын ТУЗ-ийн гишүүнээр томилогдоод ажиллаж байгаа. Тийм, засаглалын асуудал бол бүх шатан дээр бол гарч байгаа. Энэ дээр угаасаа ТУЗ-ийн 3 гишүүн бол шийдвэр гаргах одоо нөлөөлөх боломж ерөөсөө байхгүй. Дээрэс нь ямар нэгэн хориг тавих эрх бас байхгүй. Ийм нөхцөлтэй байгаа. За хоёрт энэ гүйцэтгэх удирдлагын түвшинд бол за гүйцэтгэх удирдлага бол Рио Тинто талаас томилдог байгаа. Гүйцэтгэх удирдлага өөрсдийнхөө ажлын тайланг танилцуулж дүгнэлт авдаг. ТУЗ дээр бол ерөөсөө танилцуул дүгнэлт авсан явц бол байхгүй. Рио Тинтогийн биш, Оюу толгойн ТУЗ ганц Рио талын шийдвэрээр бүх шийдвэр гарсан гэж хэлэхэд илүүтэхгүй шүү. Буруутахгүй. Буруутахгүй. За Монгол улс ашигтай гэрээ хийсэн бол яагаад өнөөдөр Рио Тинтогийн зээлийн хүүгийн хүүд өдөрт 15 тэрбум төгрөгийг Монгол улс төлж байгаа юм бэ? Одоо сүүлийн 5 жил би Оюу толгой компани ТУЗ-ийн гишүүнээр ажилласны хувьд бол Рио Тинто компани бол санхүүгийн үйлчилгээ яг Оюу толгой компани дээр явуулж байгаа. Өдөр болгон манайд хүү тооцогдоод байна шүү дээ. Та нар судалж л байдаг, бид нар өрөнд орж л байдаг юм. Энэ төслийн санхүүжилтийн зээл бол ер нь гадаадын байгууллагуудад бас зээл байгууллагуудаас зээл гаргуулж манай лицензүүдийг барьцаанд тавьж манай улсыг ер нь бол илүү шахалтанд оруулсан л хэлбэр байсан. 6 тэрбум зээл дээр 19 тэрбумын хүү төлнө гэдэг чинь одоо юу гэсэн үг юм бэ? Үндсэн зээлээ 4 дахин нугалж төлж штэ. Тэгэхээр энэ өндөр хүүтэй зээл буцаад Рио Тинто руу төлөгдөд байгаа юм шүү дээ, тийм үү? А энэ нь хүүгийн хүү тооцож явсаар байгаад бүх зээлүүд төлөгдөж ноогдол ашиг яригдана шүү дээ, тийм. Тэгэхээр бүх зээлүүд төлөгдөөд дууссаны дараа Монгол улсад ноогдол ашиг авах болохоор нэг хамаг орлого нь татарцсан ийм үед ноогдол ашиг авах тий одоо 37 38 оны үе яригдаад байгаа юм л да. Оюу толгойн хэлэлцээр эхлэх үеэр Улаанбаатарын бүх гудамжаар хэвлэл мэдээллийн хэрэгслээр гарсан талхын зургийг үзэгч та харж байна. Энэ үр өгөөж өнөөдөр Монгол улсад 34 хувьтай байгаа. Энэ үр өгөөж яагаад амласан шигээ байж чадахгүй байгаа юм бэ? А тэрнээс биш гадаадын хөрөнгө оруулалтыг айлагч нь хөөч нь гэдэг те. Монгол хүнд хэрэггүй юм бол тэр гадаадын хөрөнгө оруулалтаар яах гэсэн бэ? Яг шууд хэлэхэд тэр байхгүй юу? Рио Тинтогийн хувь эзэмшигчдийг орлогыг баян болгох нь бол бидний үндсэн зорилго юм уу байр суурь байж болохгүй шүү дээ. Хүүгээс хүү бодоод нэг ашиг олоод байгаа шүү дээ. Нөгөө талд нь болохоор баялаг ухаад бас ашиг олоод байгаа шүү дээ. Энэ хоёрыг жинлүүл алинаас нь их ашиг болж байгаа вэ? Зээлийн үгээс. Зээлийн үгээс ээ. Яг энэ дээр ийм дата байгаа юу? Байгаа шүү дээ. Тэгээ ашиг л олж байвал юунаас олох нь хамаагүй л юм байна шүү дээ. Би түрүүн яг зөв. Чи аягүй чухал асуулт асуулаа. Анх гэрээ байгуулах үед манай монголчуудын төсөөлөл англичуудын, англи саксончуудын төсөөлөл хоёр өөр байжээ. Хүүгээс хүү олох, санхүүгийн аргаар мөнгө олох чинь тэдний хувьд бол бизнес. Бид болохоор олборлолтоо бодоод байдаг. Тийм, жуулуурхан компани. Хоёр өөр төсөөлөлтэй нөр гэрээ хийсэн байхгүй. Бүх юмаас ашиг авна. Манайх бүрэн ойлгоогүй шүү. Баяр цогтож ойлгохгүй. Алинаас нь илүү ашиг болж байгаа бол? Санхүүгийн бизнес хийсэн байх. Одоогор бол. Одоо бол бид нар Рио Тинто уул уурхайн компани юм уу эсвэл бүр мөнгө хүлээд байгаа санхүүгийн байгууллага юм уу гэдэг ийм асуудлыг хөндөөд байна. Санхүүгийн захирлаа. Дараагийн асуулт. Монгол улс 34%-ийг эзэмшдэг дээ. 34%-ийг эзэмшдгийнхаа хувьд та бид яагаад ноогдол ашгаа 2051 он хүртэл авахгүй юм бэ? Яагаад 2051 онд Рио Тинто Монголоос Оюу толгойг ухаад гараад явах үед Бид нар ноогдлоо ашигчгүй өртөө үлдэх юм бэ? Тэгээ Баярцогтугаас миний хэлснийг үгүйсгээд авах хэрэггүй. Цаашдаа энд гэрээ чинь өөрчлөгдөх хэрэгтэй. Хариуцлагын ямар ч механизм байхгүй гэрээ байгуулцаад ингээд өмөөрөө суугаад тах юм. Хүүг нь ингээд төлж дууссаны дараа бид нар ногдол ашгаа авахар болчихоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ хугацаа маань хэзээ гэдэг нь юм тодорхойгүй болоод байгаа байхгүй. Ашиг авъя гэхээр олборлолт нь ингээд шууд унаал. Дууссан, тэр чинь гол юм аваад 37 онд гарч явах гээд байдаг. Тухайн үед хэлтэй устай мэдлэгтэй чадaltaй лаг хүмүүс байгаагүй гэдэг. Гэтэл Goldman Sachs гэдэг компаниас 250 мянган долларын зөвлөх үйлчилгээг Монгол улсын их хурал засгийн газартаа буюу тухайн үед Баярцогт нарын ажлын хэсэгт авч өгсөн байдаг. Энэ 250 мянган ам долларын зөвлөгөөнөөс ширхэг ч заалтыг нь яагаад гэрээндээ оруулж багтаагаагүй юм бэ? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд зөвлөмж өгсөн, их хуралд зөвлөмж өгсөн байдаг юм билээ шүү тухайн үед. Санал дүгнэлт өгсөн. Санал дүгнэлт өгсөн. Их хурлын санал дүгнэлт муу байгаагүй шүү дээ. А тэгвэл тэрнийх нь хэрэгжилт тийм үү бараг 0. Тэр зөвлөмжүүдийг хэрвээ бид одоо авч хэрэгжүүлсэн бол энэ одоо саяны хэлсэн бид туршлагагүй байсан гэдэг зүйлийг ярихгүйгээр энэ одоо гэрээ бол энэ хэлцэл зөв хийгдээд гэрээ бол бас Монголын талд ашигтайгаар байгуулагдах боломж байж л гэж үзэж байгаа юм. 2021 оноос эхлээд Монгол улс Оюутолгойгоос ногдол ашиг авч эхэлнэ гэж Баярцогтугай ярьсан шүү дээ. Тэрнээс хойш 5 жил өнгөрсөн, яагаад бид нар ногдол ашиг авахгүй байгаа юм бэ? Ер нь бол бид нар модель бол тодорхой хэмжээгээр хөдөлнө. Гэхдээ бид нар бол яг энэ хэсэг дээр 19 20 оны зааг дээр ногдол ашиг аваад эхэлнэ. Улс төрийн хувьд тэгвэл яг юу болоод байгаа юм бэ гэдгийг нь ярья. За ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж өрсөлдөх шанстай ерөөсөө 50 нас хүрсэн ардчилсан намаас эхлэх хүн байгаа. Алтанхуяг, Баярцогт, Цогтгэрэл, Пүрэвдорж, Женко Баттулга гэх мэт. За Женко Баттулгын хувьд хууль өөрчлөхгүй юм бол нэр дэвших боломжгүй. За энэ дээр нэмэх нь Босоо Ганбаатар байж болно. Баярцогтугын хувьд ерөөсөө л эрх мэдэлд хүрэх гээд л байгаа шүү дээ. Ерөнхийлөгч юм уу, ерөнхий сайд л болох гээд байна. Тэгээ яагаад ийм юм болох гээд байгаа юм? Рио Тинтод үйлчилж ажлаа үргэлжлүүлэх гээд байгаа юм биш үсттэй. Энэ хардлага шүү. Рио Тинтод 34% өгье гэдэг мессежийг ерөнхий сайд болсон Баяр нарын хүмүүст цахим орчинд бичээд хэлчихсэн. Энийг гүйцэлдүүлэх ажлыг Баярцогтугай хийх гэж байгаа юм биш үсттэй. Тэгээ их эдсэн чүмхий бага эдсэн чүмхий гэдэг дахиад нэгэнт бороцолдсон шинэ улс төрч нартай Рио Тинто ажиллаж байснаас хуучин Баярцогттойгоо зунгаарлуулаад Баярцогтоор Рио Тинто тэртээ тэргүй хүслээ гүйцээлгээд сурчихсан юм чинь үргэлжилсэн хүслээ бас гүйцэлдүүлэх гэж байгаа юм биш үсттэй. За ардын намын өнцгөөс харах юм бол Баярцогт гэдэг хүн ардчилсан намаас нэр дэвшээд ерөнхийлөгчд өрсөлдвөл ардын намынхан чинь бөөн баяр штэ. Нийгмийн социологийн судалгаагаар өнөөдөр Баярцогт гэдэг хүний нэр төр нийгэмд тийм өндөр сайн биш байгаа. Ардчилсан намаас Баярцогт ерөнхийлөгчийн сунгаанд нэр дэвшээд ороод ирвэл ардын намаас хонь хурга дэвшсэн ч гарна штэ. Сая доллароо хүртэл одоо мартсан, за гурван шатны шүүхээс одоо ял авсан энэ Баярцогт гэдэг хүнийг ардчилсан намын гал тогоон дээр тавьж болохгүй. Манай нам сүүлийн 10 жилд анх удаа улс төрийн намын рейтингээр эрх баригч намын дээр гарсан. Энэ бол маш эерэг үзүүлэлт гарсан. За харамсалтай нь Санжавын Баярцогтыг генсекийн үүрэг гүйцэтгэгчээр томилсон энэ богинохон хугацаанд буцаад манай намын рейтинг 2 пунктээр унчихаж байгаа. Тэгэхээр муу нэрийг хосож арилгахгүй. Санжавын Баярцогттой ардчилсан нам сонгуульд орох юм бол ирэх 27 28 оны сонгуулиудад манай нам ялагдана. Ардчилсан намын өнцгөөс одоо тэгээ яах юм бэ? 6 фракцийнхаа 4 фракцийг нь би базчаад байна. Фракцууд намайг дэмжиж байгаа. Би сонгуульд өрсөлдвөл мөнгө сайн босгоно штэ гээд өөрөөр хэлэх юм бол бизнесүүдээс би мөнгө олж ирээд өөрийгөө ялуулж чадна гэдгээ ил тод Баярцогт хэлээд яваад шээ. Дөрвөн том фракц, хоёр жижиг фракц, 6 фракц. Яг одоогийн байдлаар бол дөрвөн том фракц нь дөрвүүлээ намайг дэмжиж байгаа. MCS Шунхлаагийн шинэ жилийн баяр дээр очиод уригдчихсан байгаа Шунхлаад том дарган албан тушаал хашиж байгаа Баярцогтын хүүхдийн мэдээллийг та нар хар л та. Тэгээ тэр АПУ-д хийсэн мөнгөнийх нь манаачаар хүүхэд нь ажиллаад байгаа юм уу? Яагаад байгаа юм? Монгол Ардын нам болвол худлаа үнэн ч гэсэн үе хоорондын өөрчлөлтийг хийгээд явдаг байхгүй юу? Миеэгомбын Энхболд гэдэг хүн Монгол Ардын намын дарга байхад 34 5 настай Жэм Хот гэдэг хүн Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга байсан. Дараа нь Хүрэлсүх гэдэг хүн дарга байхад мөн 30 хэдэн настай Оюун Эрдэнэ, 30 хэдэн настай Амар Баясгалан. Өөрөөр хэлэх юм бол даргаасаа насны хувьд дандаа доор эрэмбэтэй хүмүүс Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга байсан. Үе хоорондын шилжилтүүд дарга дээр нь ерөнхий нарийн бичгийн дарга дээр нь гээд ингээд явдаг. Өнөөдөр улс төрд хамгийн хөгшин үеийн төлөөлөл Хүрэлсүх ерөнхийлөгчийн үеийн төлөөллийнхэн байгаа штэ 60-аад оныхоо. За ерөнхийлөгч Хүрэлсүх ажлаа өглөөд 27 онд буулаа. Ардын намаас 70-аад оных нь ороод эхэлнэ. Ерөнхий сайд нь өнөөдөр 40 хүрээгүй 80-ад оны залуу явж байна. Гэтэл ардчилсан нам яаж байна вэ гэдгийг бид нар бас харах. Яагаад 67 оны 60 хүрч яваа Баярцогт гэдэг хүн үеийн өөрчлөлт яагаад ардчилсан намд явагдахгүй? За, эдгээр өнцгүүдийг та бүхэн бодож тунгаагаад Ардчилсан намын ҮБХ, Ардчилсан намын фракцууд Баярцогт гэдэг хүнийг төрд явуулж улс орноо хорлох юм биш үсттэй. Хорлох байгаа юм биш үсттэй..